За, what's up, guys? Өглөө, өдөр, оройн мэндийг хүргэе. Өнөөдрийн бичлэгээр би нөгөө дэлхийд алдартай топ 5 анимын орлогын нөгөө яах вэ? За, нэгдүгээр байранд Demon Slayer Infinite Ticket Lord байна. Энэхүү анимын detail болон эффектүүд нь яг л их бодит өмчтэй байгаа шиг үнэхээр гайхалтай харагддаг. Ялангуяа энэ дээр хамгийн гол тусам бол Танжиро болон Гиюгийн шиг Акада тулган байсан. Акада өгөлтөд тараагүй байсан бол Гию болон Танжиро ялагдах нь угаасаа цаг хугацааны асуудал байсан. Гэхдээ харамсалтай нь Танжиро, Гию, Санами гурав сүүлийн тоглолтод ялсан ч гэсэн аль хэдийн тэмдэг нь ээжиглэх учраас 25 гүргэлөө өмнө өгөх нь ойлгох. Тийм болохоор адал жаргалтай төгөлгөнд маань жоохон буруу гай юм шиг болж байна. Гэхдээ энэ бол үгүй Леничүү Нэлүгөө гурав үлдсэн насаараа хавд явах нь ойлгомжтой санагдсан. Энэхүү аним нь 508 Америк доллар олсон байна. Хоёрдугаар байранд Moonlit Demon Slayer орж байна. Энэхүү Demon Slayer нь мөнхийн галт тэрэг гэдгээр нь бид мэдэх билээ. Энэхүү дээр Ренгокугийн үхэл болон Акалагийн чадваруудыг би мэдэж авах боломжтой. Энэхүү аним нь дэлхийд даяар 506 сая Америк доллар олсон байна. Сая дурдлагдлан хөрөнгөнүүд нь зөвхөн кино театраар зарагдлан бөгөөд өөр төлбөрийн application үүдээр сонгогдсон тохиолдолд тэр нь ороогүй болно. Та энэ хүртэл үзсэн бол лайк болон subscribe дарж намайг дэмжээрэй. Баярлалаа.